Тэгээд ерөөсөө нэг зорилго тавь. За ерөөсөө ирээдүйд сайн байхдаа зорилоод хувцсны сайн гэж нэг бичээ гэж бодоод бүтэн жилийн турш өөрөө одоо цаг зав гаргаад ажлынхаа ажмаа бичиж гаргасан юм аа. Тэгээд 2000 гаруй онд Монгол төрт би хөвлөлчэд буцаа гэсэн. Тэгээд намайг одоо би өөр Сиэтлт ажиллаж байсан. Тэнд ажиллаж байгаа хавцнаа надад би ажиллаж сайн эсвэл маас намайг Нью-Йоркт ажилт нэг одоо намайг захирал нэг дуучилчих гэсэн. Чиний мөрөөдөл чи яах юм чи чи тийшээ яаж ажиллах. За тэгээд би Нью-Йоркт анх ирээд ерөөсөө л Америк гэдэг орнд бүр шал өөрсөн гэсэн. Тэр болсон сайн хүн дотор би яг нэг хорхоош шалгуулсан мэт бүр нэг хинч биш санагдаад би одоо энд ажиллаж чадах болов яах вэ гэдээ айгүй айцтай байсан. За ямар ч юм Монголдо сайн одоо энэ сайн ажиллаж байгаа бол би Монгол руу буцсан гэсэн бодолтой байсан болохоор тэгээд нэг өдөр би Америкийн өдөр төгөрх Монгол стилийн нэг жилетийг өмсө гараа авсан чинсэн дээр яг метронд суухаас ихсүүлээ зам төрөөсөө бүр янз бүрийн хүмүүс бүр хүн болгоно өдр харж ийнэ гэж чаасан гоё хүмүүс тий хаанаас авсан энд чинь одоо тэнд бол ерөөсөө хүмүүс шууд комплимент хэлдэг те тэгээд тэр арай би эргэж ирэл бодлоо өдр амрах гоё өгөө сонсоо би яагаад ингэ чи бидний энэ жакетыг ингэж олох юм бэ хэрвэлж тавил өөрөө бараг үзээд шүн ойг хүмүүс юм аа тэгээд аюу их бодчихсны дараа би за ерөөсөө би Монгол стилийн хувцсны брэнд гаргаж ерөөсөө ирээдүйд Монгол стилийг Монголдоо төдийгүй дэлхийн тахнд танилцуулах сурцчихъя гэсэн тийм том зорилготой байсан. Тэгээд ажиллаж байгаад би Монголдоо 2012 онд өөр ажлын эргэж ирээд тэр санаагаа хэрэгжүүлэхийн тулд одоо эхнийхэн коллекшнуудыг гаргаж эхэлсэн. Тэгээд би сошиал медиаг ашиглан одоо өөрийнхөө түгээн дэлгэрүүлэх ажлыг одоо маш сайн хийж байгаа гэж бодож байна. Би 3 блог төлөв Монгол дээр, Орос дээр, Англи дээр. Тэгээд одоо хүмүүс ямар их хүлээж авч байгаа би хэлэхэд аюу таатай. Эхлээд юмас эхэлсэн Монголоосоо эхлэгээд би Facebook page дээр өөрөө хуцнуудаа өмсөд энгийн байдлаар хүмүүс төрөхийг хүссэн. Ягаад гэвэл би өөрөө бас хэрэглэгч тийм ээ. Тэгээд одоо Монголд өдөр тутмын хуцнуудаа одоо үйлдвэрлэл манай байдгаар болохоор би тэгээд сурчлагаа ихсэн ч хүмүүс маш сайн хүлээж авсан. Манай монголчууд яг тэр Монгол стилийн өдөр тутмын хувцсыг яг хүлээж авсан бит. Надад бараг аюу горон зориг өгсөн энэ ажлаа цаашдаа бол. За тэгээд 2001 он хүртэл манай Монголд үйлдвэрлэл маш сайн байсан байна. Одоо 90 оноос өмнө Монгол улсын аж үйлдвэрийн салбар нь үндэсний нийт орлогын 3/1-ийг бүрдүүлсэн зэрэгцээ ажлын байр олгогч томоохон салбарын нэг байсан гэж байна. За тэгээд 2001 он хүртэл нийт ажлын байрны 55% бүрдүүлжсэн гэсэн тооцоо байдаг юм байна. За тэгээд 2005 онд бэлэн хувьцны томоохон зах зээл болох Америк нэгдсэн улс Монгол улсад олгож ирсэн экспортын квотыг тусгаарлахснаар Монгол улсын оюутны үйлдвэр ихээхэн өндөрлөлт өчрүүлсэн юм байна. За харин төрийн өмчтөөс үйлдвэрийн газруудыг алдаатай овчилсны улмаас дийлэнх нь өд хаалга хагадсан дампуурсан байна. За харин өнөөдрийн байдлаар одоо 10 гаруй үйлдвэрүүд одоо ажлын хувьц одоо уулуурхын хувьц дөрөв хувьц болцоо хийж байна. Харин жижиг донд үйлдвэрүүд одоо салгаанууд бол олноор ажиллаж байгаа. Тэгээд миний олж харсан юм юу вэ гэхээр одоо бид нар монголчуудаа өдөр тутмын хуцаар хангах үйлдвэрүүд ерөөсөй байхгүй. Тэгээд одоо миний хамгийн чинь зорилго бол Монгол стилээ дэлхийд дахин танилцуулах. Тэгээд өөрийнх нь хийсэн загварууд дээр та бүхэн тайлбарлаж арья. За одоо энэ загвар одоо би өмсөд зогсож байна. Энэ жакет бол зүгээр л энгийн. Нэг онцлох юм байхгүй товчтууд Монгол товч татсан байгаа тийм заах хингэр. Тэгэхэд энэ бол маш ихээр хүмүүс цахилч хүмүүс маш ихээр авсан. За энэ бас одоо ингээд джинсэн жакетыг би Монгол товчоо аягүй ашиглаж байгаа сүлээ. Ягаад гэхээр одоо бид чинь жижиг товчоог хүртэл гаднаас авахгүй гэж бол Монгол товчийг бид нар өөрсдөө хувцсандаа өдөр тутмын хувцсандаа ашиглаж байна. Энийг одоо хаач хүмүүс авсан юм байна. Боломжтой. За тэгээд энэ болохоор Монгол хувцс чи өөр аягүй баялаг өнгөлөг тийм хувцснууд тий. Тэр хувцснуудынхаа өнгнөөс би одоо сэтгэлж ин зах хувцснууд дэс нь оруулж гисэн байгаа. За Монгол стилийн одоо күрткнүүд. За энийг харахаар та нарт одоо Монгол стил харагдчихна. Ингээд ингээр одоо бид нар энэ Монгол ерөөсөө ингээд бол Амьд бол одоо би энэ бүх хувцснуудыг бид нар одоо Монгол байга түүхий эдэд ашиглаж хийж болох юм аа. Бид нар одоо дандаа гаднаас хувцас авч чинь тий дотор хувцас хүртэл гаднаас авч чинь. Бид л манад маш болцоо байгаад байдаг. Түүнийг бид нар одоо олж харахгүй байна. Тэгээ би одоо туршилтын журмаар ингээд ихний тавруудаа хийгээд гаргасан. Одоо энэ гэхэд одоо нхийгээр хийж болж чинь. Нхийгээ сайн боловсруулаад найд гаргаад одоо энэ эмгэр бол нэг тийм зөвхөн Монголц
чи ярьж байгаа гэдэг тийм өнг одоо юм инжээр өөр оролцсон өдрөдтөнд өмсөө маш ихтэйхэн зайнаас өрөвчлөл нь явж байна. Би одоо ингээд өмсөл өөрөө фэйсбүүкт оруулаад байгаа хүмүүст жоохон сурцлаа. Айгу ингийн байдлаар хөдөж байгаа л да ер нь бол. За энэ бол одоо ноолроор хийж чинь зүгээр хувцсны материалаар хийж болж байна. Тэг гол манай дав үйлдвэрлэлт байхгүй нь бол одоо үнэхээр бас жоохон хүнд асуудлуудын нэг. Гэхдээ бид нар хил залгаа орнуудаас хэрэгцээтэй материалууд аваад хөлж авчихж болно. Энэ бол одоо ноолроор хийсэн болт байгаа. Тэг нэг харахад хамгийн л харагдчих юм. Зүгээр л ингийн дээл мөртлөө ингээл ингэрн юм гэсэн мөртлөө бинт өдөр тутам өмсөж авч явах маш боломжтой. Ноолроор болт байгаа. За Монгол стилийн одоо фантазнууд. Энийг бол гадны хамааш их сонирхч. Юусо бид нар одоо хурны арьс ашиглал өдөр тутам өнгөлөг янз бүрийн загвараар өнгө цагтаар хийж бүтээж үйлдвэрлэж болж байна. За цааш нь. За Монгол стилийн дрэс. Одоо ингээд бид нар шинэ жил алах болох хүмүүс маань гараал. Бүтээл фантазны хэрэг гардаг тийм ээ. За тэр үед одоо би бол ерөнхийдөө Монгол уламжлалт хадгалсан хувцнууд хийхийг илүү үзэж байгаа. Тэгээ энэ бол одоо хээ уулзаа ашиглаад ийм даашинз хийсэн байгаа. Энэ бол одоо бас их захиалагдчих хийгдсэн. Одоо энэ Монгол хээнүүдэд ашиглах төлхөө их ашиглаж байгаа гол нь Монгол стил гэдгийг би бүх хувцсандаа шингээж өгч байгаа. За одоо энэ бол манай Монголын усаа бичиг. Энийг бол би гар урлалаа шигтгээр ингэж үгсэг, өгүүлбэр шигтгэж аясан байгаа. Надаа ерөнхийдөө Монгол бүх юм аа шингээж харуулах гэж чинь гэсэн. Тэгээд Монгол стилийн юм одоо цанцнууд өдөр тутмын одоо өдөр өөрөө ч өссөн юм. Бид нэр ер нь бүхэл энэ жил Монгол юм шиг бидний одоо эртнээс уламжлагдчихсан тийм ээ. Манай ихэнх хүмүүс гэртээ байвал бүх гэрээ зүтэн нар одоо Монгол дэлээ аваа 40 хэд батцдаг гэсэн. Одоо үед харин ховдчихжээ. Тэгээд би ерөнхийдөө бол Монгол бүх цайцыг ингийн өдөр тутмын хувцсанд л оруулахыг их хүсэж байгаа. Энэ нь одоо үйлдвэрлэл ингэж явуулах боломжтой юм байна. За Монгол стилийн одоо гар урлал бас л манайд одоо ерөнхийдөө бас орхигдсан байна. Манайхан ч маш их гар уран гартаа фитнесээ тийм уламжлагдчихсан маш баялаг тийм урчуудтай байсан шүү дээ. За тэгээд цүнх, уртал, гоёл чимэглэл өөр бүгдийг л манайд Монголд үйлдвэрлэх болцоо нэ. Бид нарт мал ачих бай, бид нарт одоо түүхийн дүнд бүгд байна. Гол нь тэрийг бид нар хийх хэрэгтэй. Одоо ажлын байрлал алдахгүй, хийх юм алдахгүй гэж дагаасан ч хамаагүй хийгээд бид бүгдийн бүтээх хэрэгтэй байна. За тэгээд төсөлтний хэлхийд одоо бид одоо маш их баялаг түүхтэй орон. Бидэнд дуусахгүй сэтгэв би. Тэгээд бид одоо бусдын дуу даган дуурайх биш. Өөрснийхөө одоо байгаа нууц болцоо сайхан үнд цэсүүдээ ашиглаад дэлхийд дахинд одоо Монгол стил, энэ Монгол стил шүү гэдгийг бүр танигдтлын цөмөрөө Монгол үндэсний хувцаа, Монгол үндэсний хувцаа одоо өдөрчтнийхэн хувцыг цөмөрөө гамарч ойцгой гэж би тав бүхнийг уриалмаарай. Тэгээд ер нь нэгэн сүүл хүртэл Монгол одоо мод монголоор тусдаг гэсэн муухай үг гэдэг. Миний хамгийн дургууд тэгээд мод монголоор иш одоо монголоор эхлэх цаг тун ойрмаар ашиг уу гэж биэлмээрээ. Тэгээд хаалт